Сайн байцгаана уу? Намайг Эрдэнэ гэдэг. Эрдэнэ Монгол компанид үйлдвэрийн албанд металлургийн инженерээр ажилладаг. Миний хувьд үйл ажиллагаанд чигдэрсэн мега төслүүдэд биш, дөнгөж бүтээн байгуулалтын шатантай явж буй шинэ төсөл дээр ажиллах нь илүү сонирхолтой, өрсөлдөөнтэй байсан тул энэ төсөлд гар бие оролцож, бүтээн байгуулалтаас нь эхлээд оролцож байгаадаа баяртай байдаг. Аливаа шинэ төслүүдийн хувьд хэд хэдэн давуу тал байдаг. Ялангуяа залуу инженер техникийн ажилтнуудад карьерийн хувьд үргэлж өсөлт боломж нээлттэй. Шинэ санаа санаачлагыг нь удирдлагын түвшинд авч хэлж дэмждэг. Системийн хувьд соёл нь дөнгөж бүрэлдэж идэг учраас та тэр систем соёлыг бүрэлдүүлэхэд гар бие оролцдогоороо давуу талтай. Мөн аливаа орон нутаг тухайн бүс нутагтаа шинээр ажлын байр нээдэг, бодит хөрөнгө оруулалт хийдэг зэрэг олон давуу талууд байдаг. Баян хөндийн төслийн баг та бүхэнд, ялангуяа Баян-Хонгор аймгийн иргэдэд үргэлж нээлттэй. Та бүхнийг Монголын уул уурхайн ирээдүйг тодорхойлох чадварлаг баг хамт олонны нэг хэсэг болж бидэнтэй хамт ажиллахыг урьж байна.